Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Нямбатраас цаг үеийн асуудлаар мэдээлэл авлаа. Нийтийн тээврийн өмнөх тендерийг цуцалж шинээр тендер заргаа мэдгдлээ. Нийслэлийн худалдаа авах ажиллагаа цаашдаа нууц гэж байхгүй гэдгийг мөн тодтогсон юм а. Хамгийн түрүүнд шийдэх ёстой зүйл бол нийслэл хотын автомын төгсрлийг бууруулах үндэсний хорооны дарга бүгд Монгол улсын сайд дэлгэр сайхан сайттай би энэ асуудлаар бас ярилцсан. Skywell гээд цаглаан автобус орж ирсэн байгаа юм байна. За энэ нь бас тодорхой хугацаанд нийтийн тээврт ашиглагдж байгаа юм байна. Гайл дээр дунд уурын хэдэн автобуснууд бас нөгөө гайлын татвар төлөгдөөгүй гэсэн байдалтай байгаа юм байна. За энэ бүгдийг эргэж хараад энэ худалдаа авах ажиллагааг одоо яаж цоцолж өчнгүү болох вэ гэдэг асуудлыг хөүлэрхцсэн үед нь алгааг нь гаргаж жиж дараагийн хэлчинд ямар автобусуудыг хурдан хугацаанд худалдаж авч нийслэл цомын төвчрлэлийг бууруулахад одоо ашиглах уу нийтийн тээврийн энэ нөгөө оргил цагийн үед автобуснууд бөөм бөөнөөр нэг талтаа гарчихдаг юм эргэлтийн үед өөрөөр хэлбэл яг бүхэл тойргийнхоо нийслэлийнхээ нөгөө кольцо тойргийнхоо хүмжинд жигд тардггүй оргил пик ачааллын үед бүгд зэрэг аваад зэрэг нэг газараа хөжрөөд байгаа. Тийм учраас энэ дээр энэ загварчлал хийх нийтийн тээврийн эргэлтийг яаж яг тогтмол цаг хугацаагаар эрдэг болгох талаар бас тодорхой мэдээлүүдийг сонсцуулаа. Нэг зүйл бол нийслэл хотод худалдаа авалт холбоотой харилцаан дээр нууцлал гэдэг ойлголт бол цаашид хэрэгжих боломжгүй гэдэг би байр суурьтай байгаа.